Сайн байна уу? Түрүүчийн нэг подкастаараа би энэ зуны амралтын ихэнх үеийг үндэс ухсаа өөрийн дотоод ертөнц, оюун бодлоо, далд ухамсараа тоордох, ангаах, эрүүлжүүлэх нөхцөл бүрдүүлдэг мөч гэж ясны дагуу үндэс ухсаатай холбоотой хэдэн зүйл хэлье гэж бодлоо. Үндэс ухсаа гэснээс дэлхийд даяар 7 сарын 1, 3, 4, 5, 6, 7, 9, 10, 11, 12, 14, 20, 21, 23, 26, 28, 30, 31 гээд 18 өдөр тус тусдаа үндэсний баяраа тэмдэглэдэг 28 улс орон байд юм байна. Өндөр хөгжилтэй орнуудаас Канада, Америк, Франц, Бельги гэх мэт харин бусад орнуудын дотор нэгдсэн үндэсний байгууллагын боловсрол шинжлэх ухаан соёлын салбар буюу ЮНЕСКОд 2010 онд соёлын бит бус өв хэмээн бүртгэгдсэн Монгол наадам багтах нь мэдээж. Би бол Монгол баяруудад нэг дуртай биш. Намайг хүүхэд байхад томчууд ялангуяа миний эцгээс ахуулаад эргэн тойрондох эрэгтэй хүмүүсийн ихэнх нь шүү, бүгд биш. Баяр болгоноор архитахтаа эхнэр хүүхдээ зарцалж, хоолундаа бэлдүүлж зөөлгчөөд хахаж цацтлаа идэж уучаад тэрийг шингээж чадахгүй хоолыг бэлдэж зарчлагдсан биднэрүү уурлаж, агсарч, бие болон сэтгэл зүйн хүчирхийлэл үзүүлж, сэтгэл зүйн гэмтэл, шарах дахин үүсгэсээр агаад энэ хүмүүсээс яаж нэг холдох уу гэж үргэлж бодож өсөхөд хүргэсэн. Тийм ч учраас би Францад төрсэн орныхаа талаар ямар ч мэдлэггүй. Бүр эдгээр намайг заавал хужаа гэдэг нь Аз гэдгийн өөр нэр. Заавал хужаа гэсэн хайрцагт хайрцаглаж, ялгарлаж хандах юм гэдгийг урьдчилж таамаглахчгүй ирсэн. Эхэндээ өөрийгөө Монгол гэхээр францчуудын эвэртэй тулаан харсан юм шиг гайхдаг байдлыг мэддэггүй байсан. Учир нь энэ үг хоёр утгатай. Эхний утга нь мэдээж Монголоос гаралтай хүн амьтан эд юмсыг тэмдэглэх тэмдэг нэр. Хоёр дахь утга нь Дауны синдромтой хүмүүсийг хар ярианы хэлээр нэрлэдэг нэр. Аз болж нэг монголч эрдэмтэн нэр нь Франц дуудлагаараа Антуан Мэр гэж хүн тэрслэн монголчууд гэж номыг гаргаж монголчуудыг яагаад Дауны синдромтой андуурагдаад байдгийг тайлбарласан байсан. 19-р зууны сүүл 20-р зууны эхээр зарим арьс өнгөний үзэлтэн эмч нар ийм гажигтай төрсэн хүмүүсийн эмэг их нар нь 13-р зуунд дэлхийг эзэгнэж явсан морьтон монголчуудад хүчнөдөлж байсны улмаас үүссэн эмгэг гэсэн цуурхал тарахаас буцдаггүй байснаас ийм буруу ойлголт үүссэн гэж бичсэн байсан. Би мэдээж өөрийн хувийн амьдралын туршлагаасаа болоод бас бусад монголчуудад тохиолдсон явдлаас болоод жишээлбэл та жирэмсэн биш үз, эсвэл өөр энэ бичиж өгөх юмтэй хашилж болох им тан ургамлын ханд хэрэгэлдэггүй үз гэж наад захын асуулт асуухгүйгээр хамаа намаагүй им бичиж өгдөг. Санаатаагаар эсвэл санаандгүй алдаа гаргасан юм шиг дүр эсгэж буруу имжлэгээ хийдэг. Нэл хүүхдийн ам аврахыг ч оролддоггүй зарим эмч нарт орчуулга хийжсэн болохоор эмч нар Дауны синдромын тухай ийм цуурхал тараасан гэдэгт нэг их цочирдоогүй. Цааш нь энэ монголч эрдэмтэн өнөөдөр бол монголчуудын талаарх ойлголт өөрчлөгдсөн. Монголчуудын худал зурхлаас шал өөр, илгэмсэг, халуун татна, зочломтгой ард түмэн гэх мэтэр магтсан байсан. Миний бодлоор бол иймэрхүү магтаалаас боломжлох хэрэгтэй юм шиг. Яагад гэвэл намайг Францад ирэхэд Монгол гэхээр л ихэнхдээ Дауны синдромтой шууд холбож харьцдаг. Эсвэл эсгийн майхангаа үүрээд л ямар ч хороо сум аймаг хотод хариалагдахгүйгээр морьтойгоо хаасаагүй тэнж өссөн хүнтэй харьцаж байгаа юм шиг байдаг байсан энэ орны хүмүүс. Монголын түүхийг ихэнхдээ их Монгол улсын түүхийг баг багаар сайжруулж ярьдаг болсон. 2020 оны тахлаас хойш бүр тодруулбал 2023 оны 11 сард монголчууд ба дэлхий гэдэг номонд бүр их Монгол улс байгаагүй бол дэлхий дахин ялангуяа барууны орнууд ингэтлээ хөгжихгүй байх байсан гэх мэт магтаалтай номч гарсан. Энэ ном Мари Фавро гэж монголч эрдэмтний ном. Энэ бол зүгээр монголчуудыг эртнээс судалж юунд хөөрдгийг нь мэддэг хүмүүсийн магтаж, хөөргөж байж, ашиглаж, ашиг олох, цаашдаа их орныг нэзэгнэх зорилготой явуулга залил юм шиг харагддаг. Харин монголчууд маань их орноо булаалгачихгүй тулд хоорондоо эв найртай байгаасай. Хоорондоо илүү бор эсвэл арайд сайвар арьстайгаараа хуваагдаж бие бинийгээ өндөр нам өргөн бүдүүнээр нь эсвэл эр эмээр нь ялгарлаж эцэг эхчүүд өөрсдөө шийдэж гэр бүл зохиосон байж чи миний үргэлжлэл юм надаас ийм зүйл сурч өвөлж ав гэж хүүхдээ хүмүүжүүлэхийн оронд аливаа хүн хизээч хүүсээ байдах бай
Хамрынхаа хэлбэрийг нүднийхээ болон арсны өнгийг эцэгтэйгээ адилхан болж өсөх, эсвэл эхтэйгээ адилхан болж өсөх. Тэр байтугай энэ дэлхийн аль уртраг, өргөрөг, өндөрлөг дээр ямар хэлээр ойлголцдог хүмүүсийн дунд төрхөө урьдчилж сонгож төрдөггүй гэдгийг мэддэггүй хүмүүс шиг хүүхдүүдэд дарамтлж байж над шиг битгий гадаад орны татвар төлөгч болгочихоосой. За энэ удаагийн подкастыг өндөрлөө. 2024 оны 7 сарын 13-ны тэмдэглэл байлаа. Санал бодлоо чөлөөт хуваалцах болно. Коммент дээр бичээрэй.